Барис зэлгээд яваад байгаа юм да. Дагуур үүсгэсэн тоглолтыг өргөлж байгаа. Тэдэгээр энэ топыг алах орлогыг хийж байна. Support and send явсан. Cookies оройтой шарж ирлээ. За, Somali үед ерөөхд байгаа бай. Image damage-ийг үзүүлээд цохилтыг хийж байгаа. Somali устгах чадсангүй Natalie-н удаа double kill гэлээ. 2-2. Энэ гоё нэг баа битэ батруутан. Баг дээр бол бета өгдөм шүү. За, топыг өдөө social байхгүйсэн. Stick нэрэн нөлөөх байлаа. За, Natalie-г устгасан. Somali 2-9-р ганцаараа зогсож байгаа. Сошогод байдан лаг шот орсонгүй. Ямар азгүй юм бэ? За, ерсэнээ цогөл дээр сарамдад авсан идэж. Өөрөө хөдөлж чадсангүй. Зогтож чадсангүй хөчглээ. Сааг сааг устгаж байна. Ганцхан цогөлд. Easy breezy. Дөрөндөл. Alliance-д тоолж байсан. За, тэгээд PP-г удирдлаханд бас. Of the gaming no in ninja pajamas багт бас тоолж байсан. За, энэ хилний дараагаар ирээ. Алхим бистэг алах орлого гэж бодлоо. Алхимстэй хүмүүс рүү ортод тавьсан. Аксаа бол хашиг орлого хийсэн гэж шиж чадаагүй. Тэгэхээр бидээс авч ирсэн. Ролон тандэр явж байгаа. За, 33 дээр мэжик дэмж хамгаалдаг би болсон. Стамбид хэрэглэж гисэн байгаа. Сэ байлын голомтон дунд байгаад байгаа. Алихаа голомтон дунд байгаад байгаа. За, трол орж ирээд. Харин сайхан спортыг нь гүцгээчлээ да. За, нэмэлт тэрвэнч хөлийг алснаар хил ярцаа 7-9 болж байна. Таурын доохот тал байгаа моднуудыг өстөсөн бол бүрээ гоё болхойлоо. За, сагса ролын хандарт орчихсон 1 стан, 2 стан, 3 дахь стан очихоос өмнө сүмэл очиж одоо ажиллаа. За, нэг айтемчлэлтэй үед ярьжсэн те батл фрэдэд тоглоод байдаг аа гэдэг. Бид яашаа гавд үзсэн бол одоо шүү батл фрэдэд авах нь стабл конкош гэдэг шүүсэн дагартайгаа орж ирнэ. Нөтэйг алга хатдаг гэсэн амжилттай болсон. Ролин тандер топи ус үед дэж байгаа стан бид тагаар оо жи хурлаад үзсэн. За, сүмэлийн араас нэг ч орж ирж байна. Сайн баруун сүлдтэй шүү дээ. Аюул занл хэл, аюул занл хэл эсвэл бокл хэрэгсээд ш лаки шот өрөөсө орсонгүй. Бүр 3 батыг удаашуулаад байсан. Өндөрлөг эсвэлөө гарч дайны хий гэсэн бодол байсангүй. 23-47 дээр дуусан тий. За, өөдөө төсөө тулч магадгүй. Natural-д баригдчих юм бол тэгээд ер нь авралахгүй. Warden дээр юм мэдээлэл харсан өвж багийнхан. The Natural орж ийгээд. Өч сайтын мэдээлэл зогсоочсон байгаа. Шууд DP-г фогссон. Swapper гэдэг DP-г аварчсан Murder Case-с явж байгаа. Цомолив тарим BKB-тэй зодолтой зогсохтой стандартэрээсээ өртөхгүй байгаад байна. Troll үлтэй хэрглэжсэн байгаа даа шүү дээ. За, ингээд Sumail руу 2 батар анхаарал хандуулж байсан. Strategy хэрглэж осоод авсан бол за Saxa-гийн үе тарай Snapfire-ыг хараахан гүйцэж чадаагүй. Concoction 33 дээр орчихсон амжилттай алсан. За, өвчгийнхний санааг давж сэтгэлээ Viking-чууд. За, үлтэй дарсандаа Натэлэг юм хэлэхгүйгээр амжилт авсан шатсан бол Сомалид маш их дэмж өгдөг үзүүлж байна. Өсөхөөр эргүүлсэн. Сомалид эндээсээ гарахыг оролдож байгаа. Юудэ зосоогоо давчихсан. Шууд BKB-гээ дараад Стампид дээр зодолтой зогсчихсан. DP цаа Сомалид өөдөө маш их дэмж олж очоо фосфорамаас өгчихсэн. Ямар нэг бай олж зодохгүй байгаа юм даа. За, Сомалид үүд ингээд үхчихлээ. Фосфорамаас самд гарч чадаагүй. За, 33 үед шоу тэбдэс агаадаг гэсэн идэж бас амьд гарч чадсангүй. Ингээд викинг 3 баатрыг устгалаа. За, 4 баатар гэж хэж болно. Нэтэлэг дайбек болгочихсон. Чин станд болчаад зэрэггүй л дээ. Ямар урсаа биш дээ. За, табыг өргөд авчихсан байгаа. Фир орж ирж байна. Сомалийн үед би КБ-ийг дарчихсан байна. Там бид ашигласан. За, нотэлэг амжилтаа устгасан. Spider Legs-тэй арай өндөрлөг хэсэглөө гараад байсан. 33 үед арай Winchful-ийг алдсан бол Saxa-г алдны устгасан. За, Сомалийн үед арай өлттэй дараа зодолтоос огшчихсан байгаа да. Автоматар цохилтыг хийгээд байгаа. За, Shader маш хүчтэй дэмж өгөн бол орж ирсэн. Shader би КБ-дээ ТП-г зодсоор агаад устлаа. Хүүхстэй болж ирээ. WH-тэй цохилтыг үзүүлээ. Кили маш амжилттай хийсэн бол Сомалийн үедээ фосфорамастай байгаад байгаа юм байна. Эркемэстэй байпэг дугуурад. Зүгтааш гарахаар шийдсэн. Себин дагер
гоё хэрэглэгдсэн. Гэхдээ ардаас нь хөөгсийг оруулчихсан. Дагэрг нь 20 дулаа 5 секундын дараа дагэр бэлэн болно. Force tap-тэй өгөхөд Cutter Blast-аа удаашруулчихсан. Хөөгс арил бэлэн болох уу вэ? За дагэр нь бэлэн болсон. Дагэр да тип бидэг сонголтыг хийсэн. Хөөгсийн стаар орж ирдэ гэдэг. Тип-ийг зогсоочглоо. Арай өөр зөвлөө. Тип бидэг хэрэгтэй зогсоод. За топик арын голын зам дээр устгахчихж байгаа юм байна. Цомэлүүд. Энэ нэг Vengeful дээр агни мород ирчихсэн. Swap гэргэсэн тохиолдолд ойрхон байгаа батрууд дээр тод Fear орно автоматар гүйн гэсэн үг. Бат Fear-сэн нөтөлөөр туслах боломж гарсангүй юу дээ. За тийм байна. Нөтөлөө image damage оруулаад устгасан бол 33 BKB-г ашиглаж Hex-тэй зугатах орлогыг хийсэн. Somali-ийн таран Vel-тэй дараа зодолтоо зогсчихлоо. BKB Satanic бэлэн байгаа гэдэг чинь stand өртөө дүн эж дараас stand олж ирсэн. Somali-ийн BKB-г дараад өгчихлээ. Bye bye байхгүй. Тэгэхээр викингчүүд юу нь бол энэ тоглолтыг дуусгаж байна. 2-1 хайцаатай ялдаг байгуулснаар викинг оучи багийг хочлоо залуусаа. Яагаад энэ замаар нь бүрчлэнэ? Бүрчлээд. Асепио жоохон зэрэг тастан мастах юм гэх юм. Гэтэл арай л амжихгүй л дээ. Аяар дэмжиг үзүүлж байгаа хэрэгэд бол харж байгаа. Тэгээ үлдээ дарахаа бүр галзуурна. Яа сумэлийн үе цаая өмнөх дайнд бол арай л эрт үлдээ дарчлаа. Дүүдүрэн цэстэй багта үлдээ дарчлаа. За ингээд цовруул дууслаа. Өв чи хажигдчих. Викинг Виктори.